Қа, -э а сабскрайб хий дарч, совго захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн -э шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох совг өгүүлч бай. Дэлхийн сонгодог зохиол. Зохиолч Жорж Санд Консвелла Арав дөрөвдгээр хэсэг Тэдэмэрхүү юм яралцсаар Цденкин консвелыг хүлээж авсан хоёр замын бэлчээрт тулж ирэхэд Эсдинкийн дэрэгдээ газар тавьсан дэллүүний гэрэл холоос харагдав. Далдыг мэдгчийн аим шиг тайвар амирх Бертаг мэдэх бэр, болсон консвелла өөрийн ирэхгүй Аалбертад наалт. Та ягаад да, энэ номхон инхри хүнээс айн бэ? гэж нэг талаар гайхаж нөгөө талар, нөгө талар тэгэж айсанд нь баярласан залуу гүн асуугад Зденко хидийгэр өчигдэр мууха цүздүүдлээд миний хүслийг биелүүлэхгүй гэж таныг миний хойноос ирэх гэсэн ууч сэтгэлт төлөвлгөөнд нилэн дургүй хансанч гисэн та над их талт таа шүү Тэгэхдээ нам агалт тойлбартай байвал хүүгч шиг дуулууртай байналаа би ганц уг дуугархад л таныг хөлдсөгдөх болно гэвэл миний дэрэгт түүнийг бүөө тийм дорд байдалд оруулachtaа намайг үзэн ятдгийг битгий их болгоохтом бид хоёр түүнэс өнгөрсөн хойноо би яагаад энэ хүнээс айх зүгтах болсон шалтгаанаа танд хэлнэ гэж консвело хэлвэ. Стенко бол бараг л эгэл биш хүн шүү. Бэ хүний хэнэгэнд аюултай байхын гэхэд хиз ээч итгэхгүй. Түүний байнгийн оргилон байдаг зан нь Тэнгэрийн элчиг цэврээр юм. Нэнжин сэтгэлтэй байлгаддаг юм. гэж Албертийн өмөрч хэлхэд консвело. Албертм Мэний их гисэн шакчдаг тэр ориглон байдал удаахан үргэлжлээд ирэвл өвчин болдог юм. Та эн талар энгэдлэ, атхалцан, орхон, гөйтэл, энэ талар биткий төрөлтөө хүн ингэтлээ үнэн байдлыг мэдэрч мэдхээ татгалцсан. Бодит ертөнцийн мандаг төсөөлөлд ийм олон удаа орхон бурханд таалагддаггүй юм. Иймэрхүү мансуурлын ухаангүйтэл уурлах хоёр ор төгсөн. Энэ нэг асндо бардам ихэрхэг санаа амар байсны шийдэл болдог юм. Гэж хэлвэ. Зэнабер наха эс тенгинг юм унач чагсаад төөнийг найрсаг байдалтай ширтгэн ямар нэгэн инхриллийг хүлээсэн юм шиг бай. Гэтэл цаатах нь тэгж ирэхлүүлсэнгөө. Далдык харагч хоёр гараараа толгоёо төврөөд консвайлэг явхад байсан нөгөө хатан дээр нөгөө л янзаараа сууж байв. Аалберт төнд чээхлэр юм хийсэнд арай хийж хариулах ч болов. Эс тенко өнгөттэй толгоёо сэгсэрч хазар дээгүүр нөлмс урсан консвайлороо харах ихч үссэнгөө. Аль брт тоога өндөрсгөн түүнийг зэмлэж ихэлсэн боловч түүнийх нь өнг тушааж буруушахааса инхрилж тойрлуулсан байдал илт мэддэв. Истеенко сайн нэгэн босож консвалеро гарсар байв. Консвал ооч салганаан байж гарыг гатхлаа. Истеенко түүнийг дарууханч гонгигтэй хар цаар ширтэн. Одоо чи надаас юр айх хэрэггүй. Гэхдээ чи намайг тун их чадж ба. Чێنی явуулах бидэнд мөн ч их гай авчирч байна да гэж бодож байна гэв. Президент Комнын орч Альберттай хаяа хаяа хідэн хая, үг солилцсан явла. Тэд консулын явж үзээгүй бат бэхлэгээтэй уудам нүхэн замаар явсан бөгөөд тэр зам өөрөнхий багантай агвид хурсэнд. Тэд дахиад л булгийн ус бориглож заснуул чулуун хашлага бүхий өргөн хиймэл усан санд орж учрваа. Ус эндээс 2 сара болон үрсэж нэгэн нүхэн замууд руу орон зам харч Но гон шилтгэний ходгороо орчё. Чухамхүү түүний гизденко хүчрэх гэгчийн гараараа 3 том чулуу өргөж ирээд хаачдаг юмсэн чи. Тэр нь ходгийн усыг багна залуу гүнгийн гонхонд ордог шат 2-оос доош болохыг хүсэхдээ тэр чулуунуудыг авдаг бай чи. Ходгийн ус дамжуулах хоолоог орсож дуустал эндээ хүлээе гэж Аалберт бүсгүй тэлбэл Энэ хоологч би дэнтүүс амьтэн дэ гэж Консуэл хамаг бие чичрэн дуугарла. Таауг өгөх хэрэг л юу хэлэх гээвэ? гэж Аалберт тон руу гайхан ширтэн асуувл. Би өөнийг сүултэнэл нэг хэлий. Би одоо туулж өнгөрүүлсэн аюулаар ярж таныг айлгаж сандрах хүсэлгүй байна гэж Консвайл хариулав. Энд чинь юу хийх гээд байна уу? гэж Аалберт Зстенко руу харж хертгээн асуул. Зстенко өссөн сан хоосрохыг түргэсгэх гэж чулуунуудын завсрыг бөглөж буй зуурмаг шаврыг гандаж боролсон. Том гэгчийн гараараа хинэггүй хутгаж холонго Чейхлер хариу гэллээ. Консвел та учрыг нь хилэж гэж Аалберт маш их тогтлон хандаад. Би өөний хилж байгаагаас юу ч ойлгож авсангүй. Эн ч таныг ийш навчраагүй харин таныг сул дорой эмхтэй хүн хизээч орж зүрхлэхгүй. Ярөөсөө ч яварна гэж санахын аргагүй. Энэ айхавтар нүхэн дотор ганцаараа явсан юм шиг ярьж байх юм. Здиенко энэ золгүй амтан юу истемэрдэг бilé? Таныг ийш нь хов цаяач нь Архангел Михаил Здиенко төнийх гих цантаа эрэх дарахад дуртаа гэдэг юм. Энос ноксөв дундуур авчирсан гэж яарж байна. Гэвэл консвел энэ хэрэгт архангел михаил оролцсон ч байж магадгүй. Би болгийн усны голдрал даган араас ирэх уснаас үнхээр л зүгтэн явсан. Хоёр гурван чудаа амь алдлаа гэж бодсон. Алхам тутамд бактерич үхэх юм уу? Хөл алдан унаж мэдэх аагүй. Архааж дөрхаасан хад чулуун дундуур өнгөрсөн. Гэвэл ихтэй тэр бүх аюул намайл тохиолдол юм уу? Зөн савн зөв замд минь оруулсан тэрхэн акшин. Стенкин уурсны дэргэд тэмч амир биш байсан гэж хэрвэл Консвало Аалберттай үргэлж испанаар ярилцсан явах та түүний номхон томоотой Стенко та хэрхэн уулцснаа хитгэн үгээр хэлж хэрхэн амдара буцлуулах шахснаа буруу номын хачин үгээр баяр хүргэж аргыг нь олон номхотгоо гүйсэн бол яаж бадлуулах байсна ярилээ Энэ санаонд дурамгүй юм ийм дуулаад Аалбертийн духан дээр хүйтэн хөлс чийхэрч ирв Консволын яرخыг сонсож байхдаа шулуухан сүйтгэх нүг юмэр. Зденкеро нэг биш өд та ширүүнэр харв. Зденкоуныг мэдээд хачин өвгүй уузан ятсан өдөж дууцсан байдалтай болов. Консволо энэ хоёр ухаангүй амтан бэбийн өөдөөс дайрахыг ихэс дагжин чичирнэ. Аалбарт юмны нарийн учрыг мэддэг оргилн сэтгэлтэй ч хэцүү бэрх юм амцсан болохоор хээ зээч бүрмөсөн сайжрахгүй хоёр хүнийг эвлрүүлэх гэж оролдов. Хоёулант та нэхри дот тон ярсэн боловч Алберт Зстенкод нууц байрныха төлхрийг өгөөд маш зэвүүтэгэр хідэн өгөв. Зстенко дээр удахрагдж дэнлүгэ аваад үл мэддэх дуу айлсархолдов. Зстенкийн бараа тасарсан хойно Алберт. Консул. Танай хөлийн дэргэд хөвтөж байгаа. Энэ үнэн чадгуус галзуураад тийм ээ. Миний муу ценабар уурсан да. Өрийн эрэхгүй таны амь насанд халдах юм бол би алж өрхөхөд хүрнэ. Бэхитээр хүн төрөлтнос доогор амтны цусыг хийзээч хасгаруулж үзээгүй хэрнэ? Гар нь чичирхгүйсэн. Та тайвширхотон. Одоо таныг замэл хийлэх ү чүүхэнч аюул байхгүй. Гэсэнд ийм санаанд дормгүй юм сануулсанд нь сэтгэл түгшсэн консвэл. Алберта юу ярьневэ? Одоо надад айх юм байхгүй. Изденка бол өөрийнхөө магадгүй зарим талаар таны буруугаар зөв сэтгэхөй болсон ч гэсэн хүн шүүд. Цуснаж, шийтгэл гисгэлтийн тухайд бүү ярихт. Таトゥуны үнний замд орулж анагаахаас биш демирдгийг нь дэмжиж болохгүй. За одоо явъя. Бидний боцож очихос юм нөөр цайчих вэ гэхээс л айн чичирч байна гээв. Алберт тахин замд ороод чиний зөвлөсөл амин. Чиний амар цэцэмэргэн ухаантан өөрөө ярьж байна. Миний ухаан гуйтэл энэ хөөрхи золгүй амтанд талцсан байна. Чэ тэгээд бид хоёрыг ёроолгүй нөхрөө халтрч явау үед аврах гэж ирсэн байна. Чамд этгээл гисэн би. Одоо издэнхэ гдгээх ихч. Яга чадахгүй бол ухаангүйтлэн чиний амь насан заналхийлээд байв л хэдигэр эстенко гим хорггүй тэнгэрийн элчиг сайхан санаат одоо болтол надад учирсан ганц найз минь мөн боловч би түүний сэтгэл зүрхнээсээ таягддаг хайч чамд дахиад харагдахгүй болгоно гэдэгт консвела чиитэг гэж хэлвэ амсаж өнгөрүүлсэн бүх зовлон дээрэ дахиад шинэ зовлон амсах хүч тэнхэлгүй болсон консвел алберта ингээд болио болио та ийм юм энэ төр бодлоо битгий тогтогтом би таны амьдралд тийм явтал тийм цөөрнгөө барсан юм хийлгэхэд хүрснээс 100 дахин уххад бэлхэн бай гэв гэтэл Аалберт төүний үгэнд орсон гоё юмыг үнэн мөнорөөр нь бодох чадвар бүрмсэн алдсан юм шиг байла тэрнээ консолыг түшин дэмжих ёстой гэдгээ нэгэнт мартаад консола эцэж ядарсанаас говьчин алхах гიშгэх бүрийтэй унах шахаж яваач мэдхэ болцохгүй Аалберт энэ хүн миний төлөө явж бай Өчнөө их аймшигыг үтсэн байн шүү дээ гэдэг бодлоо бүрмсэн автагдаад да. тэр бүрийг сэтгэлдээ дürслэн бодод да. уламж айж нэг л хачин баяссан хөөрсөн чимшиг болцоход да. урагш тэмүүлэн хурдлах та нэгм тасалдуулан хашгирч хөөхөн хүн араас нь арай ядан яваад анхаархаа байчих чий ийм хяззууид консвелол эстэнкийг сал эстэнко тэдний ард яваа бөгөөд эргэж ирчих болох юм одоо болтол эстэнкийн мэдлэлт байгаа их усыг санаж бас намайг Алберт энэ тусламжаас холтцоход худаг өод ганцаараа явж байхад минь ус тавьчих аж болох юм гэж бодвоо. Яагаад гэвэл Алберт ямар нэгэн шин дэмээр давтагдчихад, Консвелиг өмнөө яваа шиг санав чи. Тэр хуурмаг хий үзэгдийн хойноос хурдлан явсан тул бөөсггүйг харанхуйн дунд орхичих чи. Энэ нь эмхтэй хүний ховд бүр консула шиг хүүхний ховд чи. Тэрэс хитрсэн хизүү зүйл байл. Ценабар бас л эзэнтэйг адил байдгаараа хурдлан дэллүүг аманда цуусаар явла. Консвело өөрийнхөө дийлг албертийн хоргодох байранд орхисон юмсан чээ. Зам байс хийгээд л тагэрлах тул төр зур гэрэлгүй болно. Консвело харуухын дунд нэг мөрөгц мөргөд унаж босох гэж чадсангүй. Өөхлийн хүйтэн амьсга бүрхэж ирлээ. Тодорхой хугацаа өнгөрөхөд хаалт нэч ус урсган худгаас гардаг шатыг усан давхул гэсэн тушаал эстэнкод өгсөн байж магадгүй гэдэг. Бас нэг аямчхта бодол толгойд нь орж гэр. Хэрч байтугаа хүүхнийг үргэн ядах бодолтой захирагдахгүйгээр зөгээрл сурсан цаншлаа. Тэр зайлшгүй хийгдэх зүйлэг үесэтгэж болох юм шүү дээ. Ингээд өнгөрдөг байжээ. Би яач ч болохгүй гайн зөлөөс боллоо. Би энэ гайтай нүхнээс гарч чаддахгүй билээ. Ингээд нарт хорвоог үзэх нас минь дууссач. Гэж консөль бодон мөлхөх гэж оролдсон талаар бол. Төөний хүрээлэн буй түнер харахгүй гаасч өдгөн манан бүрхэж хав ойрыг хаач гар нь хөшиж ямар нэгэн насны этсийн хааш хэрэг байдал айхад цэгэнж дарж юм. Тэгтэл гинт хнэгний чир гар өргөх шахан теврээд хотгийн зүг аваад явх хнэгний халуу шатсан цээж цээжэнд нь наалтн чэвчэгнэж дулаацуул. Хэн нэгний найрсаг ялдамд энхри дотн үг шивгэнхийг мэдэрч. Цинабар өмнө дэлгүүрээс авч нь дэгдэлхийн явл. Энэ бол аалберт сэхээр ороод төрсэн үрэ алдах шахаад олж авсан ихийн айдалар халамжлан аваад явж байгаа хэрэг байж. 3 минутын дотор тэд совок өргөж, усан дөнгөж сая урсаад өнгөрсөн байсан бөгөөд тэр дулмаар хутгинг голдон шатант тулла. Энэ хүү аюултай өксүүрт явж сурсан ценабар эзнийхээ хөлд тэглэж сад болохоос айсан юм шиг урагш шухсгил. Алберт нэг гараараа консолийг өргөж, нөгөө гараараа гинжнес барьж, хутгинг ороод ус шожигнэн орж ирэх үеиссэ эргүүлгэн шатууд өксөж гарваа. Энэ аюул урд өмнө үзсэн аюулаас нь бага биш байсан ч консолоо хайхыг мэдэх болж. Йорос Албертийн бэр ч халын дэрэгд Стенкийн чадал юуч биш байсан бөгөөд тухайн инхэн үед гүйшгүй ихэр сэтгэл хөдлсний улмаас өнөх хэр хүмүүн болсын тэнхээт болсон байл. Өөр тэмдгэлч байх үеийн гэгэтэд эрхэм чухаг ачаага хутгийн ирмэг дээр тавьхад консвейл саяль санаа амран амцга авч Албертийн хүн дээр амсгадах цээжнээс хөнд өрөхтө. Хүзүүнийхээ оролтор хөлөрсөн тухайг нарчлаа. Найдсмэн хэрвта байгагүй бол би үхэх байж Таны төлөө charmasныийм н ачигтаа хариулл. Би одоо таны ядарсныг танаас ч илүүгээр мэдж байна. Хэр би таны оронт байсан бол тесхгүй байсан биз гэж бодогдох юм. Гэж консол ойтахан хэлбэл альберт нүрийг нь арчиж байсан хө зүүнийн оролтын үнсэн баяртай гар дуу алтан. Аяа. Бязхан зээгарайлаа минь. Чамайг өргөөд шрэнгштайнаас яг энэ шилтгээн авчирсан. Тэрний өдрийнхөөс чи хүнд биш байна гэв. Миний зөвшөөрлөгөөр дахиад гарч явахгүй хангарах тавсна битгий мартаарэ чиичгэлсэн өөрцгүй гэж алберт хүүхний өмнө өвдөг сөгдөн хариулв. алберт консулатын хүзүүний ороалт нөмрүүлэт өрөөндөө орулсанд консулат эндээс симхэн гарч өөрийнхөө өрөөнд орчээ. шилтгэнийхэн нойрноосос сэрлээ. доод тахурт кананисас сэрсний шинж тэмдэг болох царга чан ханих сонсго. консула хүндэж үзэгдэлгүй хүндэж дуулдлуулгүй өрөөндөө хүрч чадсанда баяр хөөртэй байв. Тэр салгалсан гараар урагдж баль яарцсан хувцаа тайлж авдрартаа хийж цоожлоо тэлхүүрээ ав. Тэр бас нууцаар гадагш гарсныхаа уул мөрийг баллах хүч тэнхээтэй байж. Гэвч зовлон үдсэн толгоёго дэрдэр тавнамц. Аюултай хүнд нойр тавтагдчих хачин хачин юм зүудлен хард оруулж унтсан бөгөөд яа харахгүй ихэр халуурын сонч гэртелээ. Тэний сонсох совөг өгүүлч бэ. 40 долтгоор бүлэг. Энвис Канони Савинцеслава хагас цага завлбрал мөргөлдөө зориулчаад энэ тэргүнд хайрт ачаага бодсор шатар оксчи. Тэр н Аалбертийн өрөөний өөдрөө очоод төүний булцаж ирсний гэрчлэх аяархан чимээг сонсон гэж баг найдаг учгэлсэн. Цоожны нүхэнд чихэн ал. Умтж байгаа хүний жигтгэн амьсгалах сонсогдсонд юу те их гайхаж баярлсан гэв. Авга загалмайлэн залбираад үүдиг нь аяархан онгойлгож өлмөдөрөө гიშгсээр дотогш орч. Аалбарт орн дээрээ амар тайван унтаж, ценаберн хажуугийн төвшлэгт сандал дээр цагиргалан хөвдөж байна. Авга тэр хоёрын аль нэг нь сэрээлгүй шүтээнийхээ өрөөнд намжилэн суугаад, хөөгмэн Тэнгэр юм уу? Газар тат буцаан авчирч өгөөч гэж, юрдийнхөө хүлцсэнгүй байдлаар залбиран байсан. Кристиан гүнрүү үгүйж очло. Домине На залбирлаа болж сэтгэлдээ хамгийн халуун талархал болгох үгийг эрдч ологтон. Борхон таны залбирхийг сонсчээ гээж Винцеслава түүний хажууд суунга айархан хилв. Түүнд өөр олон юм тайлбарлах хэрэгцээ байсангүй. Өвгөн ихчрүүгээ иргэн харж баярсан онгор сэргэлэн нүдэнд нь туйлаас өрөвдөн баярлсан байдал байхыг мэдэд хатангара гараа шүтэн өд царваж золбоогүй болсон дуугар. Тэнгэр менэ. Чээ хүүг мен эргүүлж өгч. Кев. Тэнхүү хоёулаа нэгэн зэрэг хүчлэн сүсэглэж, Семьон Богоприбицийн эзэн минь чи одоо боолоо тавьจе гисэн сайхан залберлийн үгийг ээлжлэн бүдгхэн хилцгэ. Албертийг сэрэхгүйгээр шийдж, барон Ламбуа бүх зарцнарыг дуудан ирүүлж, шилтгэний гэрийн сүмд орцгоон талархаж залбирхийг баясал таяа сонсцог. Амалия уяалигаа буцаж ирсэнд үнэн сэтгэлээсээ баяссан. Энэ хүү баярт үйл явдлын тулт Тониг өглөөний 5 цагт шалдэмий босгоч урт удаа мөргөлд албатан суулгаад нэг бишууда эвшээл гихгүй гэж хичээм байхад хүргсэн байна гэж бодов. Яга та таний нэт сайхан сэтгэл та борпоррина битэнтэ цэг бурханд талархал хүргэх гэж ирээгүй бэ? гэж мөргөл дуусгаад Християн гүн асуув. Би сэрхэхэд үсэн. Доодж сэгсэрч ер нь бүрийн арга хэрэгэлсэн боловч юу ч ойлголч чатаагүй ноотыг ин ч нээлгэж дийлсэнгүй хамаг би энэ халуу шатаж овлаан болчихсан байгаагүй бол өгччихэе гэж бодох байсан өрч нь муу нойртой хонсон шиг байна дэгээд л халуурч гэж амал я хариулваа тэр айттайхан бүсгүй өвдсөн байж таархнэ эрхэмэгч венцес лавата түүний очиж үзээд явал зөхиг бодвол зүгээр байна ийм баяртай өдөр энэ сайхан амтэн өвдөж битгий гутаагаас гэж гүнгийн хэлхэт канонисо ламбоойд асах баяртай хараат тегэ домин харин та, та битгий санаазов айх юм юуч байхгүй зүгээр сениора нээна маш их бүкомптдэг болохоро тегэж байгаа юм мөтхөн зүгээр болно доо гэхдээ энэ бусгүй гээд ламбоойг жаахан хажуудийш болгоч альберти эргэж ирэхийг тийм итгэлтэй хэлсэн гайхмаар байгаа биз эрхэм ламбоой та бид хоёр энэ талаар алдсан юм биш биз Он хэр их читтэй ямыг мэддэг юм биш байга та гэж асова Э читтэйсэн бол ийм үед халуураад хөвтөж байхгүй энд мөргөл хийлгэж байх ёстой шүүдээ гэж ламгаа ихэл цаагуур утгатай хэлв Эм мэрэгэн цэцэн үгийг дуулаад кананиса айхавтар санаалт ба тэгтэй ямар ч байсан консулыг эргэж очоод сөрхи халуурснаас хүнд ноор дарагдаад байгааг мэдээ Ламбугайг залж аваачхад ингэж халуураад байвал өвчнөр нилийн үгдэрч магадгүй байх гэж айлтга. Ламбугай залуу барон жонгоос хажууроо нь ч нүүхэн өрч нь ямар хонсон бэ. Нэг их сандарч хонооггүй биз гэж асуув. Огт үгүй. Юрдөч аваач мий гаргаагүй. Харин би өнний гэлхэд сүлийн хэд хоногт үгээр зөндө хачин хачин зүнчүг. Сайхан үлгэр ярилцсан болохороо өөний өрөөнд яст тойл чөтгөр найрлах болбуу гэж бодсон юм. Гэтэл ороолон ирээд бүр холь аваад явсан баг. Эсвэл хүн тун томоотой зүтгэрийн хөөктүүттэй холбоотой байх. "Миний санахт тун нам гүм хонжи, бэних чудаа цоч сэрсэнгүй" гэж Амаал яярв. Амаалын энэ нарийн ламбагод тунч таалагдсангүй багтайхан ухаан нь нэнжин сэтгэлээр нөхөвддөг канон ийсоч энэ ярэ хүнд өвчт найзынхаа орны дэргэд тун ярж баймгүй зүйл гэж үзсэн. Гэвч тэр ач охны нөхө хитэрхий бат үндстэд нь эргэлзэх юмгүй. Хардах шалтгааны улмаас ингэж гашун үг хэлж байна гэж үзэд Ям хилэлгүй өнгөрч порпор инод ямар ямар юм уулговл зөхиг ламбагаас асуул. Ламбага тайшруулах юм уулг гэсэнд өвчтэнд залгуулах бололцо байсангүй. Шүтэн цууцхаад омголцсон уруул нь альва шингэн юм хүлээж авахгүй байв. Ламбоа уник сайн нь ор биш гэж үтсэнч хааш хэрэг зайлсан ди эн айлынхан бүгд дээр даган гарахч оромж тавихыга маргаш болтол хойш толёгэд. Жаахан харий хүлээх хэрэгт. Одоо ийм тийм гэж яр болохгүй байна гэж хэлжээ. Ёрни энэ хүү шав говцтай эмч зэргийн хилдэг нь энэ байж ёо. Тэр консулын өрөөнөөс гарахтаа. Энэ хിവэрэ байгаад байвал эмч дуудах талаар бодох хэрэгтэй болно. Би юм юр босын өвчнийг эмчлэх гэж хилдэ чадахгүй. Би сениорын төлөө залбирай. Сүулийн уйд санаас идэглэр ямар байсныг нь анхааралтай авсан бурхны тусламж эмчийн эрдэмс илүү нөлөөлч юуны магад гэж хэлв. Консулын дэргэд нэг зарц хүүхнийг үлдээгээд Өнөөдөр өглөөний цагаан уухаар явцгаав. Каноны саурд өмн чи гара гаргаж хийснээс илүү амттай билүүг бэйжлэн харьж билдэгвэ. Бэ. Афга. Ийм удаа мацаг барьсан Aalbert энэ дуртай ямаа ямар шоу баяртай идэх бол гэж төсөөлөн бодчихвэ. Үзэсгэлэн Дамалия нөт гэлбом гялцэл шин даашинз юмс нь. Ийм гой байгаг мэн харсан Aalbert өрднамааг юунд гомдолж уурлуулж байла та гэж хар буучч магадгүй гэж бодмоо. Ярн хүн бүхэн залгуу гүнг баярлуулахыг бодцгоо. Харин юунаас ч түрэн анхаарвалц өгөх нэг амт мартдагдчихсан байж. Тэрнээ Албертийг буцааж авчирсанд нь төрөл төрөсдөнд баяр хүргэвэл зөөхх Алберти энч гисэн шалвхан харгасан гэж мөрөөсөл болж байсан. Хөөхи консвель авайл. Удалгүй Алберт сэрч төлөв ухаан гүйцсэний дараа гадрын доор хорогдох байранд ороод ирснээс хойш яа вэв гэж боддөг шигэ. Дэми толгоёо гашилтал бодож сууч, шууд л хайр дурлал. Консвели үгсэн зол жаргалыг боджээ. Тэр суугааран боссож гувцлаад, ус сүрчих дүрхэж, эцэг ихч хоёртойгоо мендлэхэр гүйн гар. Албертийн ухаан ивэрүүлэгэд урт удаан хугацаанд эзгүй байсна мэджээ. Энгийн юм нь уучилноо гэж халуун илгэн сэтгэлээс гүйж. Хоошод ингэж ууя га шүү. Тавгүйтлийг хизээж та нартаа уулзрахгүй гэж ам өгхийг нүцэд төрөл төргсөд нь үгүй шкгүй ихээр баяр лацгаава. Өдөрт амралтаа эргэж ирсэнд ойр дотныхын хүмүүс хийч нэ баяр хөөр болж байгааг аалбартч гисэн харж мэтлэн. Гэвч тэд үрд ямар байсныг нуухыг хичээж байгаа нь түүний хараанаас мултарч чадсангүй бөгөөд теэрч байдгаа. Гэвч яд ирхэн болчихсон энэ үед нь хүүхдэд хандхын адил байгаад нь жаахан шаарлахад ав. Гэлээ гихтээ өөрийнх нь буруугийн дэргэд чухамда юуч биш энэ гимиг хүлцэнгүй дагаж бэ сануулга сансаж аврагдсан хөө. Үүнийг ойлгож эвлэрснийг мэн үдсэн консвей лоуч баяртай байх болно гэж өөрөө өртөө хүлв. Албарч чирээнээ сууж инхри анхаарал халамжид байж терч байтгаа. Гэв ихнэн баярын үйлс унгаж байгааг харсан боловч өөрийнх нь золж ярахал амар тайвнд аргагүй хэрэгтэй болсон. Тэр нэг гүнэ нүдэрээ хаан сэтгэл түгшэж эхэлвэ. Тэрн төвний суудлын хоосон байгааг хараад ягд борпорын орж ирэхгүй байнавэ гэж асууж зүрхэлсэнгүй. Канониса Ачхун хаалгууд онгоохын тоолонгор давхин иргэн харж байгааг мэдээд түүнийг тайвшруулахын зүйтэй гэж үзэд залуу зочин өнгөрөгчнө муунтсан одоо үдийн хугархайг орондоо хөвтгийгэд амарч банг гэж хэлв. Альберт өөрийгөө чөлөөлсөн хүн тойлтлаа эцэж ядарсныг сайн мэдэж байсан чи энэ мэдээг дуулаад айснана царай нь дээр нь тодорв. Альберт сэтгэл тогдолж байгаагаа нууж чадхаа бүлмегц канонисад хандаж. Эгч Манай өргөмөл охин Борпара үнэхээр өвдчихсэн болоо бид ийм тайван суутгач санаамар идэж ууж ярьж хөөрч байх ёсгүйсэн гэж бодох юм гэж хэлбэл Амалия уурсан хөндлөнгөөс орж Алберта тайвширхтон өргөлж таний хойноос үймэрч таныг эргэж ирнэ гэж зүгнэж байсан ни наригт таныг энд ирчихэд бид бүхэн баяртай хөөртө тэмдэглэж суухд хүлэгээд л хөвтөж байгаа хэрэг шүү дээ гэж үгөөдвө Албарт дургүйцсэнд царайн зэв хийж үеэл дүрүүгөө ууртааширтэн. Унтах нөрийг гарт талгүй намааг хүлээсэн хүн байгаа бол таны сайн хилдэг хүнлав биш. Миний үзгэлэнд үеэл таны хатсар бо бо бом борхон байгааг намаа гизгүйд ганц ч цагийн нөрийг гарт таагүй. Энэхэн үйд танд амраг шаардлага юрдөөч байхгүй гэрчлээд өгч байна. Ингсний чинь төлөө танд чин сэтгэлээсэ талархал илэрхийлье. Ярн бүх төрөл төрөсөд найс нүхтөсө эч д зовж байж Оучтал гойхооса танаас уучлалгүйх нь надад маш хэцүү болох байсан юм гэж хэллээ. Намайг ялгаж хэлсэнд маш их баярлаа. Хойшотч ингэж талархал хүлээж байхыг чармай. Харин нойргүй хоног санаа зовж байдгаа үнийгм шиолдаг биш өнөлч дүгнэж чаддаг өөрхи нэгэнд зориулахар үлдээ гэж Амалия ууралсанда хүрлэгэр улаан болж хорон үг хэллээ. Рэнхутур зуурийн үг сөргөлдөнө. Аалберт тэр хоёрын дунд гардаг. Тэм ч шин зүйл биш байсан бөгөөд одоо болтол тэм эрс тис төс тас шинжтэй болоогүй нь. Хэдийгээр хүн бүхэн аалбертийг зугаацуулах гэж оролдсоор байсан ч өглөөний үлдсэн хахсыг нэг л гонихт биеэ барьсан байдалтаа болгочихвоо. Канонисовчтны хит хитэн удаа эргэж очих болгондоо улам улам дордож өвчн нь хүндэрч байгааг үзвэ. Консулийн талар аалбертийн сандарсан амаалийн хорш харыг хөдөлгсөн учраа Амалия Урандорч ойлхаар явж ээ. Үдэш болтол халуун буурахгүй бол эмч залах хэрэгтэй болох нь гисэн. Утгтай үгийг лам буга хэлв. Христиан гун хөөгийнхөө төгшин сандардыг ойлгодог ч үгүй. Нэгэн төвчний илрэл гэж үз г болохороо дэрэгдээ байлгаж сатааруулахыг оролдв. Гэвч энэ сайхан санаат өвгөн энхри үг хэлчих хуугаа сатааруулахыг хичээхдээ сансан болцсноо уудлан ярих харга ярдөөч олохгүй байл. Юрэн чин ухаантай хүн. Шашин асуудал дээр намайг юм болгохгүй мадалч юу ч үгүй болгож орхино гэж айгад хөөгийнхөө сэтгэлийн гүнд ортол судлах зүрх ер хурддаггүй байсан юм санч. Християн гун Алберти хачин үг яранд цохолцдог хурц хурц зөэлдөлтхийг ухаангүй тэл дураараа дөрөгсөн явдал гэж нэрэлдэг. Католик шашин шүтдэг энэ хүний барх тайхан ухаан тэрхүү гялсхийг үзэдлийг ойлгож чаддгүй байж. Гэвч битүүдэй хүүгээ өрөвдөн сайтар байцан шалгаахыг дургууддаг байв. Герстиан гон Алберти буруу бодлыг нэцаах гэж оролдох болгон до хүүгээс шууд батлсан жинтэй хариу санаа таг болตก байж. Өвгөн төрлхөөс уран үг гүйгээд эсрэг итгэх инхэ үزل бодлыг олон үгээр сайтар нэцаан тэмцэлдэх чадвар мөхс. Маргалдахта ихэнх мэддэг дөрүүзүүлэх юм уу? Хичээхэн хөвд бүрч паг. Үг авцалдуулан батлахта авиаскут бол хоосон сүр гарган зөргөттэй баталтч чадддаггүй яач. Амьртнгүй дару Аалбертэд ингэж мат тавиулаад байгаа хизүү зүйлийг баг залуудаа сурч судлаагүй дэ биеэ зэмлээд дуугүй болно. Шашин номын ухааны хизгааргүй гүнд өнө мөнийн эрдэнэс ноогдчих байдаг. Төөнийг эзэмшсэн надаас илүү овсготой, илүү эрдэмтэй хүн л Аалбертийн энэ боруу үцлийг бод цохигсан до гэж бодตก тэр өөрийнхөө бат сөүргүй болсон сүсэгтэй зуурлдан эрчимтэй хөдлөхгүй тулд юм мэддэггүй харанхуй бүдүүлгэ ноогдгэн Аалберт энэ хэмсэг цанг бүр чих хөдөлгөж ийм ихэнхтэй ашиг болохосо хор болдөг байж. Тэдний араа хоёр талын ямар нэгэн болгоомжлын эрхэнд хоройд удаа тасалдаж, хоёр талын чармаалтын ачаар хоройд удаа сэргсэн боловч сөүлдэ айнд зогсфоо. Өвгөн Кристиан тушлих цандалтаа үргэлжлүүлж ихэлсэнд Аалберт түүнийг орхиж, хүмүүс өвчтнийг нуухыг оролдох тутам улам их төвшүр төрүүлсэн. Консвейлийн биеийн байдлыг мэдхэр гарв. Алберт хоёр цаг гарууд мар хэсэж консвилийн тал руу хөн хийхэн олж мэдхийн тулд канониса юм уу ламбойн замыг тасв. Ламбоэтуунд үгээ цэнийч товчхан харуулсан бол канониса ач хүүгээ холос хараад хөвч өөнтэй харагдахыг яран тайван байга дөр үзвүлэн шал өмнөө юм ярахыг хичев. Гэвч алберт түүнийг үннээсэ сандарч консвилийн өрөөнд орхон улам олширч байгааг сайн харж. Монт түнчлэн хаалга онголзуулж хаахын холд хэн ч өрөө цээргүй бач дэгж төс тас хийлгэх нааш цааш холохын зайшгүй амар тайван унтах ёстой консплийг төвөө гэж бодох хүн баг байхгүй төвний гэр хараанаас гадуур өнгөрсөнгүй альберт бүр тэр өрөөнд ойртон очиж дотор н ороод ганц минут болохын төлөө амь насаа ч өгөхөд бэлхэн байл тэр өрөөний өмнө өөр өрөө байсан учраас хоёр хөн хаалга ч чүүхэн чимэг гаргадаггүй төвний годмас тус харилц чи каноныс ачгүй Гайсвайлын оронд орох санаатай байгааг мэдээд тэр хоёр хаалгыг цоожлон түгжээд өөрөө хажууд нь байх амаалын өрөөг дамжин орж гарах болсонд хэрв Аалберт өвчтний гэрэгж ороход хүрвэл мөн тэр өрөөгөр ороход хүрч аюултай муугаагаар дургуцсах ёстойг мэдэж байл. Тэгсээр авга игч наач хөөгэй. Яаж цөхрөнгөө барж байгааг харж хууч өвчнөө дахин хөдлүүлзээ гэж айгад худал хэлэхэр шийдвэ. Тэнгүүс сэтгэлээсээ буртнаас уучлалт гуйм байж өвчтөн одоо нүлийн дээрдлээ дэрж байдгүй доошоо бууж хоолны өрөөнд ирж үдийнхээ хоол идэх гэж байна гэж ач хүүдэ хэлж өгв. Альбарт одоо болтол нэг ч удаа хотол хэлж амаа бузрлаагүй. Эгчийнхээ үгэнд эргэлзэх аргагүй байсан тул консвилийн зол жаргалыг авчрах ёстой цагийг хэрхэн хүлээхэд болохлоор өвгөн гүнрө очив. Гэвч тэр хүсэн хүлээсэн цаг нэрсэнгүй. Консвила үзэгдсэнгүй. Канониса хотол хэлэх уурлагт их эх амжилт олж өвчтэн бараг болсноо би энэ жаахан сул байхлаар өрөөндөө хоол идэх дээ гэсэн гэв. Тэрч байталгүй хамгийн нарийн хоолныхоо аль өлөгтөг өвчтэнд өгүүлж байгаа дүр үзүүлв. Энэ бүх залийн ачаар альбертинт өгшүр жаахан намжваа. Хедийгээр урд хожид дуулдаагүй золгүй явдал дайрахна гэж мэдсэн юм шиг айх автар уйдхарсан ч тайван байж харагдахын тулд бие альбитэн дагуулж чадлаа. Араан Винцеслава хормог дүр баг гаргалгүй сэтгэл хангалуун байдлаар порпорино ууто байна. Хазар нь халуу шатха боллоо. Судс нэг их цохлохгүй сэлдэж ерэн сайн хонхон шиг байна гэж ярьжээ. Тэгвэл яагаад ийм сайн мэдэт уулсар байгаа бэ? Яаж хүйт даагад байган бэ? гэж залуу гүн унтах цага болоход гэрээхэнтэйгээ салах ёс хийхдээ өөрөөсөө асуулна. Энэ бүхний учир нь сайхан санаат канониса хэдийг эзгэр туранхай бүгт төрч ёрос өвдөж барьж үзээгүй болохоор болстын өвчний талар юуч митхгүй байсанд оршноо. Тэмэс консүүлен цараа хүрлэгэр улаан байснаа, хөхөлбөр зевхий болж. Болиглах цус нь судас дотор зарцсах шиг болоод, амьсгалж агаар сорох чадалгүй болсон цэежин тайван хөдөлгөөнгүй мэд харагдахтэн. Би энэ сайжрлаа гэж бодоод энэ тухайгаа хүүхэд шиг гинхнэр хэлж оргис юм тэр бай. Гэтэл өвчн эмгэгийн ховд ирэх биш түүнээс арай илүү гадаралдаг ламбуга энгэж тайван мэд байх нь айхвар муухай хямрахын төгс мөн гэж сайн мэдсэн тул аалбертиг өрөөндөө ормогц одоо эмчд хүн явуулах цаг боллоо шүү гэж канонисад хэлжээ гай болоход хотгол шүн харахгүй зам мө ганс хэди зүтгэлтэйч тойлын удаан хүн байжээ бас ядахтаа аадар шүү гэж ширүүн бороо орв өвгөн зарцын унсан хөгшинмор юм болгоноос үргэж хоройд удаа бүдэрч шрэнкиштайны толгод бүхэнд Ясхи хаян бүхэнд моо юмны гал үзэгдэж байна гэж бодсон. Яванда барьц салтан алдсан эзэнтэйгэ цуг ой дотор төөрхөн дутсан байна. Гагцху үүр нэгэнд цайсан хойно ганс зүв замаа оллоо. Тэньхүү момор байдгаар нь илтсэр хоторж эмчинд очиход эмч дуг нойр та дугжирч байжээ. Эмч сэрэд яаралгүй хופцлаж юм хма авахчаа болоод сайн нэг замдаа гарваа. Ингэж мөнгөн сар Эн бүхэнд бүтэн хонгиг зарваа. Аалбарт унтах гэж оролдоод исчихадваа. Сэтгэл нь дөгшин зовоод, тэнгэр айгүй амар шүнжин нүргэлсэн төвний нүдийг аниулсэнгүй. Хөөхнүүдийн үүд хавар эргэлддэг чинь зүй зохисгүй. Ирээгүй явдал гэж өнөө өглөөхөн ихчтэй зэмлүүлсэн болохоор доошоо бууж, ихчинийхэ дургүй хөргөхөөс зүрх алдам. Өрөөнийхөө үүдийг онгорхоо оргисн тул доод давхурт хүн яваа юм шигэр хэд хэдэн удаа санагдлаа. Албарт чатан дээр давхин гараад юугч үзэж, юугч сонсолгүй. Намайг ингэж айлгасан хуурамч дуун бороо шаагах, салхи сэрчгнэх химээ байжэ гэж биеэ тайшрахыг хичээж. Төөнийг ухаан бодол, сэтгэлийнхээ хөдөлгөөнөд хямхтай хандах хэрэгтэй гэж консвалын шаардсан тэр минутаас хойш айх догтлохоо, тэвчээр гарган хатуу барихыг хичээж. Чухам энэ хайрын хүчээр хайр дурлаа хазаарлан барьж бай. Тэгтэл гэнэт аянган нүргэлх Шилтгэний буурал хөрм нужигнэн гиншигд тууны дундаас догшин салхи ойлгонох чимээний завсраар ясуу сэнгний маймшгтай муухай хаваа гарч удтал цурайдсанд чинжаалх утхаар нэгт сүлбүүлэх мэт боллоо. Хортсаа тайчилгүй дөнгөд сая орон дээрөө оочод унтах гэж байсан Аалберт ухасхийн босож шатар пижгэнтэлгүйж буугаад консвелийн өрөөний үүдийг балвла. Гэвч тент нэг л нам гүм хിവэрээ агаад хэн ч үүд тавьж өгсөнгүй. Эн бүхнийг би зүудэлж яадэг гэж бодтолно. Дахин хашгарх дуу гарсан нь уламж аимшигтай. Уламж зэвүүн байсанд нь бэйн жихүутсан хүй төргөв. Аалберт ото альва эргэлцэх юмгүйгээр харанхуй год маргвиж, амаалын өрөөний үүдийг балбан би аалберт байна гэж хашгарбаа. Төвгжээ төрчөграх туулдад холдж цаашаа бол гэж захиран тушаах амаалын дуусансагт. Гэтэл нөгөө хашгарх туу яолох гиншихтэй хослон уламч ангарлаа. Тэрн тесэн ядан шаналсан консвалийн дуу мөм байв. Хайрлан хүндэтгэдэг хүмүүснээ зөхөрнгөө барсан хоолыг ор дүүний нэрийг хэлж байхыг сонсло. Аалберт галзуу юм шиг догширэн хаалгыг түлхэж цоож түгжээг нь ховх татан ороод торгон дан дэйл сèmгэр тор малгайтай байхад минь орж ирлээ гэж дөрмжлэгдсэн дүр үзүүлэн байсан амаалийг олбог дээр нь түлхэж унгачаад үс толгоогаа сэгсэйлгэн өгтлийн царай царайлсаар консвалийн өрөө рүү шууган орво. Таны сонсох суваг өгүүлж байна. 48 дугаар бүлэг. Конслоо аимшигтай я дэмир нь ноцтолдож, түүнийг энэ айлын хамгийн бэрта гисэн хоёр зарц хүүхэн орон дээр ара нь арай ядан тогтож байл. Тарихны солионы үед хаа я тохолддог, үзэгдэж дуулдаагүй аимшигтай юмс хөөрхи хүүхэнд үзэгдэх шиг болоход Тел айултаа яманд хөөгдөн зогтаахыг хичээж, барьж ноцолтон, тайтгаруулахыг оролтон буй хөөхнүүдийг өөрийг нь алдах гэж байгаа улангасан мангас дайснууд гэж бодож байжээ. Ийм өвчтөнд дайрагцсан түүнийг юу юугүй үхнэ гэж бодож байгаа. Барьцалцсан ламбага хедийн алтан савыг дуудан уушж байхад өвчтөй хөөхн түүнийг учер үлмигдэх дууга аман дотор аялан амьдаар нь бунхалж байгаа. Стенко гэж санава. Өвчтнийг барьж буй зарц хөөхнүүдэд тамир муутаа морто тослогч а болж салган байга канонисыг аль нэг ванда юм у нэггүй джичкийн д нэггүй альбертийн ээж болгон харав тэр дэмээрхтээ хоёр авга хоёул даянчин ил хул агүй дээлчлэн орж ирэв чи бидний эзэмшил газар түрэмгилэн орж бидний эрх мэдлийг булаан авлаа гэж зэмлэж байна гэж бодло консөлийн дуу алдах гиншин ёолох дэргдэг хүмүүстэй үл ойлгогтохоор дэмээрхн өнгөрсөн шинэ үзэж сонссэн бүх юмтай шууд холбоотой. Ерөө�риг нэхэд догдлуулж, айлгаж гайхуулсан бүх зүйлтэй холбогдталтай байна. Консволод их ус хөөгөн ирж байна гэж санагдаад, гараараа сэлж байгаа хөдөлгөөн үзүүлэн задгаарсан хар ус эсвсчгэн дүүндэ тогтсон хөөсийг унгаан салгаж байна гэж бодох мэт байв. Тэр Зстенко надад салахгүй байна гэж бодон, нэг үе ар талд нь усны хаалт онгойлгож, нэг үе өмнө нь гараад Хагас хатуул сэтгэл гарган зам мөрийг мн хааж байна гэж бодох ажээ. Консвело үргэлж хад чулуу ус совг гэж яриад байхлаар нь лам бага арга буюу толгой сэгсрэн. Яасан ч уддаг. Яасан ч хизүү зүудвэ. Сүлийн уйд яагаад дандаа энэ хутгийг боддог болсныг нь үнэн дээр мэдхгүй. Тэрнээ лав өвчнээхэн төрөвч байсан байха та. Дэмээрч байхтаа үргэлж тэр хутгын тухай хилээд байгааг нь сонссож байгаа биз дээ. Кечгэл бэ. Аалбертийг улан галзуу дайран орч ирэх агшинд Кэлсвейл хамаг тэнхээгэ бараад ямархан нэгэн үл ойлгогдох юм шуулган байснаа гэнэт нөгөө айгүй муугаа хашгардах нь хөдлөв. Хүч зорготой цаашид захирагдха болсон бодлол нь үзэж өнгөрөөлсөн аюула. Дахиад л айн имэн дүрслэгд хүрэгжи. Гэвч тэмээрэл дунд нь ямар нэгэн утга учиртай санаа байна уу гэмээр юм хаая хаая цохолцсон. Маш царга чанголоогоор Аалбертийг дуудаж гарсанд байшингийн хант урагч чичрэн дөргим санагдчих. Арантер хашиграаны ихрт татал болон ховорч амьсгааг нь боох гэж байгаа юм шиг харагдсан. Тогтож өгөхгүй нүд нь хیدی хууран байсанч аимшигтай гэлэлцэж байлаа. Би энд байна. Энд байна гэж Аалберт түүний орлогогүй хурц хашгираа консольот эриг сонсоод альбарт өмнө нь гуйж явах гэж бодмогцоо хичнээн тамир муутач гисэн соловчны улмаас би болตก хурдан шалмаг хүч тэнхээтэй болж байрж буй хүмүүсийн гараас мулт үсрэн үс гизгэ сагсайлгаад холь нүцгэн шүнийн буг шиг харагдуулах урчиж өнгөгцсэн нэмгэн цамцтайга өрөөний тихи дунд гара дэрвэ түүнийг дахин барихыг завдах тэрхэн нэг шинд маноос шиг гавшига хөдлөн өмнөө байх даруулт хуурд эгүр ганцхан хараагад Оно гата худгийн амсар гэж сонсон цонхоод дүүлэн очиж өрөөсн хөлөө тавиур дээр нь тавьж хоёр гараа урагш сонгон дахиад л салхи бороотой амир харанхуйн зүг Аалберти нэрийг гин хашгарч өср д дээр нь түүнээс илүү хурдан илүү хүчтэй байсан Аалберт амжин шүүрч барайд орон дээр нь буцаан авчирваа Консулат түүнийг танаяг уу боловч эсргүүцхэ бүрмсэн болж хашгардганч загс Албарт хамгийн ихрийн үгийг үлдээлгүй урсгаж, эспан хэлээр учир зүггүй ятгаж гарлаа. Хүүхэн түүний хэлхийг нэгэн чиг өөдггүйгд хариулахгүй, харах ч үгүй сонсов. Тэгснэг нэд үндиж орон төр сөхрөн суугаад, саявтархан их л баяртай сурж ихэлсэн гэндлийн тэ, диумас нэгэн бадгийг дуулж гарваа. Түүний дуу ийм хүчтэй, ийм сэтгэлгээтэй хизээч байгаагүй. Энхэн батрангуй цогтой байгаа үйин хшиг хизээч сайхан харагдаагүй юм санжи. Үсэн задран унжиж, хоёр хацрын ягаар нь туяарат, нүд нь ганцхан түүнт харагдах тэнгэр харж ямархан нэг юм уншах мэт бай. Каноныса маш их сэтгэл уйрсан тул уйлан хайлан орныхан дэргэц сөхрөн сууж ламбуга хеди тааш ахгүй байсанч шашин номо санаж толгой мхивэ. Консолього нэгэн бадгийг дуулж дуусаад гүнзгий гихчээр санаалтад нүур нь тэнгэрлэг сайхнаар мишэнгээрлдэж эглэв. Би аврагдчихэ. гэж тэр хашгираад гантик шиг цайц сонхигоод гидрэг очлоо. Хэдийгээр нүд нь хараатай боловч гал нь бүгсэн мэт үзэгдэж уруулын хөхр гар нь хөшчихвө. Төрзуур дувдуугүй бүр хачин хөшчихсэн байдалтай болцгоо орж ирэх зүрх хөрлөггүй энэ аимшгта явдлыг босхон дээрээсэ харж байсан амалия айхта муужран өнө канониса хоёр хүүхний хамтаар түнд туслах гэж ухас хийвэ өгсөн мэд зевхи царайлсан консвейл альбертийн гар дээр сунаг хөвдөж альберт ч ам тавьж буй хүүхний цээжинд чихэ наасан мөн л өгсөн хүн шиг харагдла канониса амалийг орон дээр наваа чиж хөвтүүлэхд энгээд өрөөний өудөр дахин үзэгдэж за ёо болж байна эрхм ламбугай гэж бүр сүрс сүлдгүй болон асуухад өөхөж байгаа нэнтэй дэ, хадагтай мэн гэж ламбугай бүдгхэн дуугараад судсыг нь олж барих гэж оролдоод амжилт олоогүй тул консүүлийн гарыг доош тавин гах хэлв үгүй өөхөж байгаа юм биш үгүй юрд өч үгүй гэж хаалбарт туалдаад шалвахын өндч би таны судс барьхаас илүүгээр зүрхийг нь чагнаж мэдл зүрхэн цохилж байна амьсгатай амьд байна. Энэ хүн амьд байх ёстой. Ин гч ч үхэх яскгүй. Одоо ч үхэх яскгүй. Бурхан өөнд алах ял цаажээ гэж ямар бүдүүн зүрхтэй хүн бодов. Одоо ч энхэн ясаар ноцтой хандах цаг боллоо. Эрхэм лам богой. Хайрцгаа наддаг. Би яавал зөөххийг мэдчихвэн. Та мэдэхгүй байна. Та миний хэлснээ гихтв. Заяаг үнөхөр мэн. Та энэ хүнд тус хүргэсэнгүй. Ин гч аюултай муухаагаар унахгүй төлөө. Та юм хийсэнгүй хий хийч хүссэнгүй. Та энэ хүний өвчнэг надаас нуулсан байх. Та намайг мехлэд байсан байх. Та энэ хүний өх хэсэ гэж бодсон тийм биз дээ. Таны хулчиж болгоомжлдог ч. Таны дургүй хөргөм хаан ганц ч хил ам гар хөлийг ч боогод байсан байх. Хайрцгаа нааш нүг гэж би танд хэлж байна шүү. Надад өөрө хөдлөх боломж олготох гэж шаартал. Ламбуга түн дэм танга өгөхөөсөө зүрх алдан. Эмэн хагас ухаантайг хөөрө хүний гарт орохдоо өхөөлөх хор болчих вий гэж айж байсан боловч Аалберт хайрцгийг гараас нь шофт татсан аппа Хедигэр авгыгч нь хориглож аргацсан боловч Аалберт түргэн үйлчлдэг хүчтэй тайвшруулагч ямиг сонгон олж дэнслэн тогруулв да Аалберт садан төрлийнхөө хүмүүсийн бодсноос хавгүй их олон зүйлийг мэддэг байчийн Тэр нь тарихт толгой муудаж игэлсэн тэр цагт хамгийн хүчтэй эмүүдэгч бас биедээ судалж мэдсэн бай. Оогийн зөрөгтөөд өрөө хайртай хүүхэндэ туйлын үнэж сэтгэлээр зөрөгчсөн энэ хүн маш түргэн шийдэж ламбогаан хизээж зүрхэлж хөргөлчихгүй байсан эмийг бэлтдэлээ. Аалбарт юр булсын төвчээр гаргаж их л дөмөг байч. Өвчтний шүдийг заагад тэрхүү хүчтэй үйлчлдэг эмээсээ хідэн туслайг зайлгуулчих чад. Тэр эмээс хит эд хитэн удаа уулахсаар нэг цаг болход консвела чөлөөтэй амцгалж иглэн гар нуулаацаад нүүрэн жахаан сэргэж ирвэ. Тэр хараахан юуч сонсохгүй ёоч мэдхгүй байсанч ерөнхий байдал нь унтарч байгаа юм шиг болоод бүр уруулын ялгүй ягарв. яг бай, гарв яг энэ үеэр эмч хүрээд ирвэ эмч байдал ноцтойг үзээд намаг хэтэрхий хожуу дуудчих энэ өвчин яаж төгсөх тухайд би хэлж чадахгүй банг гэж мэдээд төвний санснаар бол бүр өчигдөр орой цусыг нь ханах ёстой байсан бөгөөд одоо хандаг цаг нь өнгөрч хэрв ханамбал дахин онхаас өөр юм болохгүй юм шиг баий дахин онгол унжил байг Цусныг нь ханах хэрэгтэй гэж Аалберт хэлвэ. Энэ эмч бол ойр тойронд өрсөлдөх ч үгүй болохоор ам гарсан болгоныг нь бурхны зэрлэг шиг дагтагт тасчихсан. Бие тоосон гэдгэн жигтэйх нүсэр хүнд бийтэй герман хүн байла. Тэр хүн зузаан завхоо тэйшдүүлж нүдэньвч. Ийм асуудлыг тийм зорготой тавьсан хүн өөд сүрхий ширтвэ. Би бэй? танд да, цус ханах нь зайлшгүй хэрэгтэй гэж хэлж байна шүү. Сөсийг л хасан ханаагүй дахиад унахдаа л уу ун. гэж аалбарт салахгүй шавтал. Байз наа. Тэр чинь таны боддөг шиг тийм ч заавал хийхцүүл биш байх шүү гэж ВЦл Юс эмж татгалцаад нীলэн дург утсан байдалтай ёжтой энэмсэлв. Дахиад оочихгүй бол өнгөрлөө гэсэн үг. Та үнийг мэтгэл ёстой. Ийм унта байдал заваан ухаан бодол муудах юм уу? Мэдрэлгүй болох. Ух хэд хүрэгдэг юм. Та бол өвчнгийг нь эрэхэндээ авч улам эрчимтэй болгоод дараан давж гарах үүрэгтэй хүн нэг үгээр хэлбэл та тэнцэх ёстой. Дэггүй бол та энд байх ямар хэрэгтэй юм бэ? Цайлбрах, хөдөөлүүлэх нь таны хийдэг ажил биш. Цулсыг нь ханаач. Эсвэл би өөрөө ханана. гэж албарт гэлл. Ийм ч албартын зөв гэж сайн мэдэж байсны зэрэгцээ өөрөө ч цулсыг нь ханахар цавдчих байснаа. Наад чиг ийм нэртэ төртэй хүн шууд л хилэт ажилдаа орчгож болохгүй. Тэгэл гайгүй өвчн байсан юм байна. Эдгээхэн ч амархан байж гэж хүмүүс бодож магадгүй гэж бодов. Ер нь энэ герман айлгах дуртай. Өөрөө ихэл гүн бодлолт орж эргэлцсэн гайх ширч байгаа дүр үзүүлээд. Генет мэргийн бодож олоод хүнд байдлаас ялгуулсан амжилттайгаар мултран гарч байгаагаар харагдах дуртай нэг юм бил. Энэ түүний талар мянган та яригддаг. Өвчн нь мөн ч газар авчихсан байсан даа. Мөн ч хүндэрчсэн байсан даа. Бүр Везэл Юс юмч бодлогод орсон шүү бонус өрхингүй боловч хэрэгтэй игзгийг олж хийх ёстой юмыг хийж чадахгүй байсан. Энэ ч үнэхээр нэмба нихур маш их юм мэддэггүй юм да. Юрн лот хүн юм аа. Ийм эмчийг вэний хотоос олохгүй шүү. Гэж хилүүлэх боломж гаргах ёстой байл. Албертин тисэж ятсан үгэнд матлагдж ихснээс нь зөрч байгаг үзэт. Та эмч хүн байгаад энэ ийм их нэр нөлөөтэй байгабал Яаг намаг тооцныг юу ойлгохгүй байна. Надад одоо буцхал хэрэг байна гэвэл. Хэрв та цаг алдалгүй хөдөлхийх хүсэхгүй байгаа бол явхнаач болох байна. гэж албарт хэллээ. ВЦл юу симч өөр нэг үл мидэгдэх имчтэй давхар өрөгдөж бас тэр хүн өөрийг нь зүй ясаар хүндэтгэхгүй байгаад туйлаас гомддож босоод амалын өрөөнд орвоо. Тэрний ирж үзээч гэж дуудаад салахгүй байгаа. Утсаар та залуу хүүхнийг үзээт Канон Исатай салах яс гүйцэтгэх хэрэгтэй боллоо гэж бодв. Гэтэл Канон Иса түүнийг яболсангүй. Оо, эрх мэмчтэн. Та бидний ийм байдлаар орхиж болохгүй шөө. Бидэнд ямар хариуцлага ноогдож байгааг бод очт. Манаач таны гондол. Гэхдээ бие баг барьч чаддаггүй. Шард та хүний ашиг нэг их юм бодох хэрэг байнуу та. Да. Гэч Каноныс юм хэлэхэд мэл гайхсан юмч. Энд чин аалбарт гүн гэж юу? Бээ юрт танихгүй байна. Ямар ондоо болавээ гэв. Тэ гэлгүй яах вэ? Та үгүй 10 жил болч энэ хооронд их өөрчлөгдсөн шүү. Боцож ирснээс хойш намайг нэг чуда дуудаагүй болохоор тань. Би бүр эвэрүүл болчихсон байх юм гэж санасан шүү. Гэж би цэл үсэг өгдөө. Аа, сайн юмч мен. Та альбертийг шинжлэх ухааны зал таальтагх хизээч зөвшөөртөггүй байсныг сайн мэдээн шүү дээ. Эгхтэй эн хүн чинь өөр юмч болчихсон юм уу та? Ямбохнес гадралдгийм аа. Гэхдээ тэр бүхэндээ өөрийнхөө галтай дөлтөд зангаар ханддаг юм. Энэ залуу бүсгүй маш амир болчихсон байсанд тун их сэтгэлнөөрөт байна. Тэгээгүй бол үүнээс арай ээлдэг, арай бодлоготой хүүхэд байхт нь таны анхаардаг байсан анхаарлын ачих арай илүү санах байсан гэдгийг та болгоо горе. Харин одоо л Им халамжи хизээ хизээнийхээс илүүгээр шаартаж байгааг нь хараад айж байна. Гэж эмч гүнгийн гэрбэл шилтгээнийг нийтд нь хүндэтгэдэгч гисэн хаан цагнаж. Аар сар ямар өшөрхөн хөөцөлцснээс ач хүүгийнх нь ухаан солиог дайруулн хэлж канонисийн санаанд юм хийх нь ямарч гисэн амархан гэж бодоод хэлвэ. Эмч хатуу үг хэлж бас гонтсон. Энэ Он амтэн хүнэс хичингүлэн нууж байдаг. Ач хүүгийнхэн сэтгэл санааны байдлын талаар хавь ойрынхонд нь цурахал тарааж болох байсанд кано нисэ. Тунч гуттарлаа. Авгад оог байвал эмчийн арга баргатж магад гэж бодоод байдаг. олон юм шалгаха болж, Аалбертийн цус ханах тухаяа ярад байгаа талаар та юу гэж санаж байна химээ? Эхл хүлцэнгүй байдлаар асуучи. Яг отоох нь до утг учргүй гэж үзэж байна. Гэж санаачлалыг алдахгүй барьж эвэн олдоо олд олд дэрмэгц. Олд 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 өөроо тийм шийд гаргай гэж бодсон. Мэсэл юус хариулав. Би ганц хоёр цаг хүлээж өвчтний байдлыг ажиглав. Тэгээд хэрхтээ цаг болоход тэр байдлаа миний бодсноос арай наах нь боллоо ч гэсэн хийх ёстой юм ийм хэмц. Харин ийм хямралтай үед судсна ийм байгаа үед тийм ийм болно гэж би өөртөөс хэлж хэрхвч болохгүй байв. Гэж эмч нэмч хэлвэ. Тэйгэст та яваха болох шивдэ. Эрхэм доктор таныг бурхан эвэх болтугай. Мэний эсрэг байгаа энэ залуу гүн надад юугарч гайхуулч чадахгүй мэдิจ. Тэгээд юул бургал буржл байг гэж Витцелиус одоо яа гихвдээ гэсэн байртаа мушлалцэн нэмцэлж хэлв. Ламбугатын царайн сонхиж ааж бэмбэгнэт өвчтний ганцаар өрхөж эмчийн хойноос гүйн гараад Аалберт яраа хоорог сонсчих вий гэж болгоомжлон өрөөний хаалгыг хаачи. Эмч консвелийн өрөө рүү эргэж орохор завтал. Ламбугай. Эмчтэмэн. Бурхан ивэдэгэ дотгш орж өндөр нэрсүрэ ашиглах тун тэгэхгүй бол аль борт миний үгийг тоохгүй байна ер нь ч бурхан өөрөө хэлсэн ч үгэнд нь орохгүй байш гүн зүтгэснээрэ зүтгэж таны хорглосныг зөрчиж өгч байгаа хүний цулсыг юу тааж гисэн хань ийгээд байна та бид хоёр л хүч хавсарч арга мэх хэрэглэн саатуулхгүй бол өөрөө хийх хүн байгаа юм хагалгааны хутга барьж үтсэн эсгийг нь бурхан л мидэх байх та энэ хүнийг алддаггүй ма гэхэд цагийг тааруулахгүй ханаа Орол тат ту болгочч болох юм шүү дээ. Гэч яах вэ? Тэглгүй яах вэ? Гэж имч мэс муутай хараамай хичээдэг хүний тавлсан байдлаар шоолн дуграт хаалганы зүг нөср хүнд гишгэлэн алхаж бэ үүнд учир ойлголч чадахгүй бол та бид хоёр нiläэн юм үүсэндэ. Төвний өвчтөний орлуу ойртн очиход аалбарт цус болсон хагалгааны хөдгийг аман даац учсан. Нэг гараараа консөлийн гарыг барьч нөгөө гараараа таваг барьчихсан байж байла. Вэний цоцсон яратаа хүрэн харц ос ихээр гоожиж харагдав. Ламбуга уулаг алтан уурсан ганэрч тэнгэр бурхны гэрчээр татв. Эмч айл шиг юм хийж Аалберти анхаарлыг сарниулан дараан сэмхэн судцыг нь хаачхад эвээгн олж дахин хаглян ханаад хамаг амжилтыг өөр дээрээ тоох санаатай оролдов. Гэвч Аалберт өөдөснө айхавтар ширүүн ширттэй зогсооч хол. Хангалттай цус гарсны ихст Аалберт Хашилт урчлахтай мис засалч шиг сурмаг хөдлж, шархийг нь боогод, гарыг нь болгоомжтойхан хөнчлөөр хучиж, өнөртдөг давстай шилийг өвчтөнд өнөртүүлэгт өнгөж, канонисоо царван өгөөд дараа нимч ламгүй хоёрыг амаалийн өрөө рүү орно гэж хэлв. Тэр нь эрхмүүд ээ. Таа нар миний эмчилж байгаа. Энэ хүнд ямарч тус болохгүй уу? Улс юм байна. Та нарын шийдвэргүй байдал юм уу? мухар сүсгч нь хүчин чармайлт эрдэн мэтлгийг боогод байна. Би бухачли горо харъцсан гэдгээ мэдгдчих. Ийм ноцтой юм хийж байгаа намайг битгий үе мөлөктөн гэж хэлэх бай. Тэмч учраас эрхэм ламбагай явж мөргөл залбиралтад орохыг. Эрхэм эмчтэн миний үеэл бүсгүй дэмтэн хайрлахыг хүсэж байна. Удалгүй ухаан орох ёстой хүний дэргэд энгэн тэгнэ гэж элдв бүтэлгүй юм ярих. Үхэлд бэлтгэх митий хэрэгвч би гар голдахгүй. Эрхэм та нарт энэ тодорхой болоо биз дээ. Би ингэж хэлснээрэ эрдэмтэн хүн. Майз нөхөр хоёроо гутрааж байгаа бол Өөрийн талаар бодох тал болсон үед танаас уучлалт гуйх болно гэж хэлвэ. Аалбарт энэ бүгдийг тус тас хэлдгээсэ төс өмнөө тайван ээлдэг хэл. Консвейлин өрөөрө буцаж ороод үүдийг цоожилж төлхүүрэ хармалаад. Миний зөвшөөрөлгүйгээр хэн ч орж гарч болохгүй гэж кананисад хэлвэ.